За, сайн байцгаана уу? Өвлийн цаг биднийг угтан ирж байна. Та одоо автомашиндаа хамгийн түрүүнд аккумулятор болон моторын тосыг хаанаас хэрхэн яаж худалдаж авахаа мэдэхгүй хайж байвал манайхыг сонгох хэд хэдэн шалтгааныг би танд зөвлөж байна. Манай Yosa Center дээр ирснээр Nexus болон Yosa брендийн аккумуляторыг худалдаж авах боломжтой. Аккумуляторын хувьд болохоор моторын хэмжээнээс хамаарат бүх машинд таарах 45-аас 100 ампер хүртэлх 70 чонтой болон 90 чонтой аккумуляторууд худалдаалж байгаа. Насжилтын болохоор 3-5 жил, 5-8 жил гэж явж байгаа. Монголын нөхцөлд нэмэх 50 болон хасах 50 хэвийн ажиллана. Та өөрийн автомашинд барилах үндсэн аккумуляторыг манайхаас авч байгаа шинэ аккумуляторын үнийн дүнгээс хасуулан авах боломжтой. За, тэрхүү аккумуляторыг бид нар албан ёсны эрхтэйгээр дахин боловсруулах газарт хүлээлгэн өгч хамтран ажиллаж байгаа. Байгаль орчинд ээлтэй, эдийн засагтаа хэмнэлттэй сонголтыг хүсэж байвал Yosa-г сонгоорой. Nexus тос маань олон улсын ISO стандартаар үйлдвэрлэгдсэн моторын насжилт, моторыг ямар ч өндөр температурт, ямар цаг агаарын нөхцөлд ажиллуулсан ачаал дааж хөдөлгүүрийг бүрэн тослох чадамжтай бүтэн синтетик тос байгаа. Манайхаас тос худалдан авсан тохиолдолд тосны шүүр болон үнэгүй солих үйлчилгээг бэлэг болгож өгч байна. За, манай Yosa Service Center маань өдөр бүр 10-аас 19 цагийн хооронд ажиллаж байна.